Төсөвт хэлсэн нь авиртаа тэмцсний үр дүн гэж хэлсэн. Ерөнхий сайдын хэлсэнтэй бол би 100% санал нэг байгаа. Тэр дундаа энэ нүүрсний хулгайтай тэмцсний шууд үр дүн. Сая сайд нарыг хэлж байгаагаар бол энэ оны төгсгөл гэхэд нэг 62 орчим сая тонн нүүрс гарна гэж. Өнгөрсөн жилүүдээс бараг 2 дахь их. Гэхдээ бид нар энэ жил шинээр уурхай нээгээгүй. Шинээр бомб нээгээгүй. Өмнө гацаатай байсан нөгөө хэдэн бомбт орол нүүрсээ гаргаж байгаа шүү дээ. Өмнө яадаг байсан сий зөвшөөрлөөр баахан дарамтлагдав. Эсвэл баахан гацаа үүсгэж хагаад нүүрсийн тээврийнхаа үнийг нэмдэг. За эсвэл одоо зарим бомбтуудаар хулгай нүүрс гардаг байсныг л одоо зогсоосны үр дүн шүү дээ. Тийм учраас энэ төсөв бол би цааш тааш гэсэн илүү тэлэх юм байна гэж ингэж харж байгаа. Тэгэхээр төсвийн одоо гол зарлууд орон нутгаар бол яг байна. Ерөнхий сайд сая очиж одоо орон нутгуудын өмнө тулгамж байгаа асуудлыг бол баг бүрэн шийдсэн. Тэрэн дээр бол одоо ярих юм алга. Олон санаа зовж байгаа зүйл бол нийслэл Улаанбаатар хот дээр яг санаа зовж байгаа. Өнгөрсөн жилүүдийн нийслэл рүү тавьсан хөрөнгө оруулалтууд үр дүнгүй болж байна. Одоо энэ бол баг автобус гүйшихөө үлчгэн шиг байна. Одоо нийслэлийн шинэ удирдлагууд одоо ирэх оны төсөвдөр нэлээ олон юм оруулж ирж байна. Замтайври одоо хотын 1-р урлагч нь бол баг энэ өвөл давс цацахгүй өвлийн зам тавина гэж яриад энэ. Өвлийн зам гэж ямар юм байгаа юм? Энийг нэг замтайврийн сайд нэг хариулт өгөөч. Тэгээ нийслэлтэр энэ төвжирэл дээр ерөөсөө бид нар энэ уулзруудынхаа нэвтрэх чадварыг ерөөсөө нэгч ахиж төвшил гаргаж энэ огтлцохгүй уулзвар хийж чадсангүй. Одоо мөнгө төгрөг тавиад ч үр дүн алга. Тэгэхээр яд ч нэг ирэх оны төсөв дээр энэ хиймэл оюун ухаанаар нь хэдэн уулзруудаа нэг өдөртөө төх арга байна уу? Хиймэл оюун ухаанаар. Одоо энэ нийслэлийн чинь уулзрууд төр эсвэл замын хөдөлгөөний удирдлагын төв дээр хүн байдаг. Эсвэл хэдэн замын цагдаа нар гараад тэгэл нэг уурсуулуудыг нь явуулаад зарим нь гацаагаа зогс очих. Хиймэл оюун ухаан удирдах юм бол яд ч энэ чинь одоо хүний оролцоогүй болоод өрхөр би дөгжрлийг бол эрс багсна гэж хараад байгаа шүү дээ. Өглөөд нь хот руу орж байгаа чиглэл дээр гэрлэн дохионууд нараад үлхвэдэг. Ороо гарах хөдөлгөөн дээр хараад үлхүү асахгүй бол ингээд хугацааны ирлээтэй өглөөч байсан ороч байсан нэг цаг хугацаанд ингээд асч унтраад ахаар чинь энэ төгжрэл чинь шийдэгдэхгүй шүү дээ. Энэ дээр яд ч нэг 5-3 төрөг тавиад энэ төгжрэлийнхээ асуудал дээр томоохон акц дэвшил гарах боломж байна уу? Энэ дээр одоо нэг нийслэлийн төгжрэлийн асуудал хариуцсан хүмүүсийн зам тээврийн яамныхан энэ дээр туршилт хийсэн зүйл байна гэдэг дээр нэг хариулт өгөөч гэж би асуух гээд байгаа юм аа. За волонтер сайдаас ирэх онд энэ тэтгэврийн тэтгэмжтэй нэг 800 гаруй тэрэм төгрөг нэмэгдэх нэ. За хөдөө орон нутгийн иргэдийн хувьд бол сая тэтгэврийн нэмэгдлээр нэг доод одоо тэтгэврийн нэмэгдлүүд нэг 50,000 төгрөг нэмэгдсэн хүмүүс яахан гомдолтой байгаа. Ирэх онд тэтгэврийг одоо яг индексчүүлж нэмэх юм уу? Эсвэл бүх тэтгэвэр авагчид дээр тэнцүү хэмжээгээр энэ тэтгэврийг нэмэх үү гэдэгт нэг тодорхой хариулт өгөөч. Уг нь болж өгөх юм бол яг тэнцүү хэмжээгээр нэмжих юм бол доод тэтгэвэр авж байгаа хүмүүсийн тэтгэвэр нэг жаахан нэмэгдээд явал арай хүмүүсттэй одоо илүү үр дүнтэй юм а гэж хэлэх гээд байна. Тэгээ энэ дээр одоо бас нэг сайд нэг тодорхой хариулт өгөөч гэж хэл. За эрчим хүчний сайдаас 2-3 зүйл асууя. Одоо нэг энэ эрчим хүчний энэ тэр дундаа энэ дулааны үнийн асуудал дээр энэ эрчим хүчний яам эрчим хүчний зохицуулах зөвлөлт гэж жаахан тодорхой арга хэмжээ амаар байна. Энэ улсын хэмжээнд байгаа энэ 330 гаруй сумын чинь халаалтын зарлалууд нь бүгд тус бүрдээ өөр үнэтэй. Зарим нь бол маш өндөр үнэтэй. Зарим нь үлгэн салган одоо өөрсдөө аваа явуутаг. Энийг нэг жигдэлж одоо нэг тариф руу оруулж явахгүй бол аймаг орон нутгийн сум орон нутгийн тариф болгон өөр байгаа нь бол энэ эрчим хүчний салбарт бол нэлээ хүндрэл үүсэж байна. За хин хариулах уу? Эрчим хүчний яам хариулах уу? 50 бэх дарга төрийн нарийн бичгийн дарга хариулна. 1-р микрофон. Цахилгаан дулааны эрчим хүчний үнийг хараатусаар бие даан шийдвэрлэдэг эрчим хүчний зохицуулах хороо бий. За эрчим хүчний зохицуулах хороо эрчим хүчний тусгай зөвшөөрөлд эзэмшигч компаниудын хүсэлтийг үндэслэж үнийг тогтоож байгаа. Тэгэхээр орон нутгад дулааны үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын хувьд бол ялгамжтай үн байгаа. Энэ зардалтай холбоотой. Жишээлбэл одоо дулааны эрчим хүчний өртгийн 40-60% бүрдүүлдэг нүүрс ханаас авч байгаа. Байршилтай нүүрсний өртгтэй холбоотойгоор гих мэтлэнгээр бусад нүүрсний үнд шууд нөлөөлдөг өрт зарлуудыг тооцоод үнийг тогтоож байгаа. Тийм учраас дулааны эрчим хүчний үн бол орон нутгаар
Сагцхааны нэг жудган дээр бол ялгамжтай байгаа гэдэг хэлий. За нэгдсэн байдлаар тогтоох бол боломжгүй. Тийм учраас за хүсэл даргасан тохиолдол болгонд эрчим хүчний зохицуулах ороо судлаад үндэстэйг үл нэмж байгаа. Бас үнийг нэмэхдээ хэрэглэгчийн хэрэгцээ шалтгаалх хүчин зүйлүүдийг тооцдгоо гэдэг би хэлье. За. За халтар дарга хариулъя. Дугаар микрофон. За Гамбол гишүүний асуултанд хариулъя. Энэ өвлийн замын тухай асуудал яригдэж байна. Зүгээр Монгол улсын хэмжээнд бол өвлийн удирдлалд зориулсан одоо орсон цас хайлтыг ийм зам барьсан дуршлаг байхгүй. Стандарт одоогор байхгүй байна. Зүгээр нийслэлтээс стандартын сандыг боловсруулад ороод ирвэл зам тэрийн хөгжлийн ам судлаад тэрийг одоо батлаад бодлого хэмжээнд явуулахад бол асуудал байхгүй. Энийг хэлье. За тэр хиймэл оюуханаар энэ удирдлагын төвдөр гэдэг юм уулзруудыг удирдах асуудал дээр нийслэлийн бацаарыг дарга ирдсэн байна хариулчих баг. За бацаарыг дарга 1-р микрофон дээр хариулъя. Нийслэл Улаанбаатар хотоос бацаарыг за гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол эх хонд бид нар улсын төсөл гэхээсээ илүү Дэлхийн банкны зээлийн 100 сая долларын төсөл явж байгаа. За энэ төсөл дээр 15 сая доллараар зам тээврийн удирдлагын иж бүрэн системийг шинжлэх асуудал явж байгаа. За энэ дээр бол нийтдээ 55 уулзуурыг мөн SCADA системээр удирдлагын төвийн үндсэн панелуудыг өөрчлөхөөр орж ирсэн. За энэтэй уялдуулаад нийслэл дээр бол хөдөлгөөн зохион байгуулалтын мөн 20 тэрбум төгрөг тавигдсан байж байгаа. Тэгээ энэ 24-өөс 25 оны хооронд хэрэгжих Дэлхийн банкны төсөл байгаа. Уулзуурын дахин инженерийн хувьд бол өнгөрсөн оноос энэ онуудад нийтдээ 7 уулзуур дээр шинжилт хийгдсэн. За нийтдээ 4.5 тэрбум төгрөг энэ дээр зарцуулагдсан ба. За, булган туяа сайд хариулъя. Цалин тэтгэр тэтгэмжийн нэмэгдэл. За, чухлын сайд. 1 минут. За, цалин тэтгэр тэтгэмжийг одоо гүшүүд маань номон дээрээ сайн харсан баха. За, эргэжил болвол одоо бид за энэ жил эргэжил ингээд дамнаад цалин тэтгэр тэтгэмжийг бол сүүлийн 3 жил бид дөрвтөө оролдож нэмж чадаагүй байсан. За, энийг одоо реформын шинжтэйгэр одоо маш сайн нэмж энэ төсөвийнхөө нэмэгдлийг бүтэн тийш нь зориулсан байгаа шүү гэдгийг одоо тодруулж хэлмээр байна. За тухайлбал бид энэ жил сая толороо нийт төрийн албагч нарын цалинг одоо 30-40 хувиар дунджаар нэмсэн. За 30-40 хувиар нэмсэн суурин дээр эргэжил одоо орон нутгийн нэмэгдэл. Ялангуяа одоо орон нутагт төрийн хөгжлийг илүү чанартай хүртээмжтэй байлгаж байдаг төрийн албаагч нарыгаа одоо албан тушаалаас нь үл хамаарч газар зүүн байрлал нь орон нутагт суманд байгаа л бол шин суурин дээрээс шууд 40% суман дээр, аймгийн төв дээр 20% нөө босоо хөвтэй ялгалгүй гэж шүү. За дээрэс нь одоо за чухлын сайд дуусгаа хариулчих. Минутанда тааруулаад хариулах хэрэгтэй шүү. За одноо дараад баярлалаа. А нийтлэг ТЭУ-гийнхан бол 10% биш, бүр 20% нэмэгдэж байгаа. За ингээд цалин тэтгэр тэтгэмжийг бол одоо их сайн нэмж байгаа. За тэтгэр дээр нэг зүйл байгаа. Хуульчлаад өгсөн байгаа. Инфляцтай уялдуулж нэмэн шүү гэдэг. За тийм учраас бид нар ямар ч үсэн нэг 10% ихөөсүрээ ингээд төсөвлөд аваад орж байгаа. За хуульч нэмэхүү, жигд нэмэхүү гэдэг дээр засгийн газар дараа нь төсөв баталсан дараа бодлого гаргана. За ер нь одоо юу гэдэг нь 100-100 мянгаар ижлэхэн жигд нэмчихээр нэг баг дээрээ бол нэг 15-20% одоо өндөр дээрээ бол 10% нэмэгдээ явах байх. Гэхдээ энэ бол хоёр талтай шүү. Энэ их зөв шийдэл биш. Одоо баг дээрээ өндөр хувиар нэмэгдээ явуучаар нэг багууд нь ингээд дундаж цал одоо тэтгэр авдаг, өндөр цал тэтгэр авдаг руугаа ингээд урт хугацаандаа бол ингээд ойртол байх юм байна. Энэ чинь дараагийн зовлонгоо нэмнэ. Нөгөө дундаж авдаг байснууд нь одоо би баг тэтгэрлөө шилжээд орчлоо гэдэг. Ингээд дараа дараагийн одоо ингээд буруу төрөөр яваад орчхоор ер нь бол ижлэхэн хуулаад нэмэх нь хамгийн зөв шударга юм байна. Ер нь өндөр тэтгэр авч байгаа усуд маань
төлчөө хүйдэ бол айгүй том ачаал үрж байгаа хэсэг нь штэ. Тэрүүгээр чин аваад төлсөн шимтгэлийн аваад тэр үед нь одоо тэтгэврийн тавьчихсан ийм л одоо ачаал үрж авсан усуд. Тэднийгээ одоо торгоод баг хуур нэмнэ гэж бас болохгүй юм чи хоёр талтай асуудал. Тийм учраас жигд хуулаад нэмэх талдаа бол миний дотор одоо бодлоо шийдэл бол ийм байгаа шүү. За 30-агийн гамбол гүшүүн тодруулъя. 1 минут. За 50 бэг сайда би бол улсын хэмжээнд бүгдээрэнгийн нэг үнэтэй болгоод гэж юусоо хэлээгүй. Бүгдээрэнгийнх нь итгэл зүрийн дагуу л одоо тэр тарифа хол ойр нүүрсний үннээсээ шалтгаалаад бүгдийн жигд болгоод өгөл гэж хэлсэн. За сая учрал сайд ороод ирсэн учраас энэ жил бол төсөвдөр нэг одоо цаашаалтай нь өмнө нь энэ харилцаа холбооны яам байгуулагдаад хөдөөг холбоожуулах тал дээр бол төсөвдөр анхудаа мөнгө тавьж байна. Өмнө нь бол нийтийн үргийн сангаас нь хэдэн дүрэг тавигдаад 100 тонны одоо энэ хөдөөг холбоожуулах юм явж ирсэн юм а. За энэ жил 20 тэрбум төгрөг тавигдсан байна. За энэ бол сайн. Цаашдаа ер нь бол энэ Монгол улсын одоо бүх одоо баг хөдөөг холбоожуулна гэдэг үг чухал байна. Тэгээ энэ дээр одоо би танд бас Өвөр хангай аймгийн нэлээ олон одоо сумдуудын аслагдсан багуудын хөсөлтүүдийг өгсөн. Энэ дээр сум багаараа байхгүй учраас яг Өвөр хангай одоо ямар ямар багууд орсон байна. Энэ дээр одоо бас нэмж оруулаад явах боломж байгаа юу? Ер нь бол цаашдаа та зөвхөн төсөөс гадна нийтийн үргийн сан энэ хоёрыг нийлүүлжээж одоо энэ холбоожуулах багийнхаа тоог нэмэх. За, училсаа тариулах уу? За, 1 минут шүү. За, хамгийн гүшүүний асуултанд хариулъя. Энэ жил улсын төсөв дээр нүүрэн холбооны сүлжээ байгуулах төсөв суусан. Тэгэхээр анх удаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол үүргийн сангаар тендер зарлахаар ашиглалтын зардлыг нь хариуцах гэд нэлээдгүй осон асуудал үүсэж исэн учраас энэ удаа төр хувийн хвшлийн түншлэлээр үр холбооны сүлжээг нийт 191 багт 2 жилийн хугацаанд оруулж Монгол улсын одоо бүх багийг үр холбоонд оруулах юм зорилт тавьж байгаа. Ирэх жил бол бид нэг 100 багийг оруулахаар ингэ төлөвлөж байгаа. Үүний 50% нь санхүүжилтийг улсын төсвөр 50% нь хувийн хвшил бүх нийтийн үүргийн сангаас урсгал зардлыг нь хариуцна. Нийтдээ тогтцсөрөн гишүүн Амболт гишүүн араас бас энэ багуудын саналууд болвол ирсэн байгаа. Тэгэд энэ багуудыг болвол энэ сүлжээнд холбох ажлыг зохион байгуулах болно. За, минутанда яг тааруулж хариуллаа, баярлалаа. За, жигждийн бат чаргал гишүүн асуултаасаа.